За сайн байна сонгогч хүмүүд ээ. Нэслэлтийн ерөнхий шалгалтын 2010 оны асуулт байна. N0 тооны цацраг идэх цөмийн 0136-ны N0 нь 50 цагийн хугацаанд задарсан бол задралын эхний 25 цагийн хугацаанд хичнээн цөм задрах вэ гэсэн асуулт байна. За тэгэхээр зэрэг бидний мэддэг нэг юм том яваа. N тэнцүү N0-ыг үржүүлэх нь 1 хуваахан 2-ын хэдэн зэрэгт вэ гэхээр хугацааг хуваахан хагас задралын үе гэсэн юм. Энэ томьёоноос юу мэдэгдэж байна вэ гэхээр 0136 нь N0 гэж байна. А гэхдээ энийг маш сайн унших хэрэгтэй. 50 цагийн хугацаанд задарсан бол гэж байна. Задарсан гэсэн учраас энд энэ N гэдэг бол задраагүй үлдсэн цөмийн тоо гэсэн үг. Үлдсэн цөмийн тоо гэсэн үг. Цөмийн тоо. Задраагүй үлдсэн цөмийн тоо учраас бид нэг задраагүй үлдсэн цөмийн тоог олохын тулд тулд 1-с 0136 гэсаад 0164 гэсэн тоо гаргаж байна. Энэ бол хосыг N-тэй тэнцүү гэсэн үг. Тэгээ тэнцүү 1 хуваахан 2-ын одоо энэ T-ийн хооронд 50-ыг 50 гэсэн үг. 50-ыг хуваахан хагас задруулах үе. За, бодлогонд юу асуусан юм бэ гэхээр эхний 25 цагийн хугацаанд хичнээн цөм задрах вэ гэж асуусан. Тэгээ зэрэг эхний 25 цаг гэсэн учраас би энэ 50-ыг 25 болгохын тулд тэгшлэлийн хоёр талыг нэгийг хуваахан 2 зэрэгт дэвшүүлж өгөх шаардлагатай болно гэсэн үг. За энийг нэгийг хуваахан 2 зэрэгт дэвшүүлээд өгөх юм бол энэ 0.8 болно гэсэн үг. Тэгэхээр энэ болохоор зэрэг нэгийг хуваахан 2-ын 25 цагийг хуваахан хагас задруулах үр болж байна гэсэн үг. За тэгэхээр зэрэг 25 цагийн хугацаанд 0.8 нь N0 гэдэг цөм задарсан гэсэн үг. Задраагүй үлдсэн гэсэн үг. Тэгэхээр зэрэг биднэрт бодлогонд юу асуусан юм бэ гэхээр хугацаа нь хичнээн цөм задрах вэ гэж байна. Тийм учраас бодлогын нүгүүлүүрийг маш сайн унших хэрэгтэй. 0.8 гээл тэгэхээр эндээс өөрөөс одоо хариултаа хаана гэж байхгүй. Эхлээд хамгийн гол нь хугацаа нь хичнээн цөм задрах вэ гэдэг. Тийм учраас дахиад 1-с 0.8-ыг хасаад 0.2 буюу 0.2N0 гэсэн цөм задарсан болж таарч байна. Тэгэхээр хариулт B. За, эсэлтийн ерөнхий шалгалтын 2010 оны асуулт байна. 6-аас 7-р даалгавар өгөгдөл нь тэр графикаар өгөгдсөн байна. Зурагт биеийн хурд тулаа хугацааны хамааралтай хөдөлгөөний одоо 0.6 секундын хугацааны завсарт ажигласан үр дүнг харуулав гэж байна. Хэрвээ ажиглалт эхлэхэд би анх 9 м секунд хурдтай байсан бол ажиглалт дуусах үеийн хурдыг олно гэсэн байна. 6-р асуулт, 7-р асуулт юу? Биеийн хурд тул хугацаанаас хамаарах хамааралтын тэгшлэлийг хугацааны 4-с 6 секундын хооронд бичнүү гэсэн байна. За тэгэхээр зэрэг бид нар 0 секундын үед хугацааны 0 секунд үед болохоор зэрэг ямар хурдтай байсан бэ гэхээр анхны хурд нь 9 м секунд байсан. За эндээс бас нэг зүйл харагдаж байгаа. Энэ эхний 2 секундын хугацаанд болохоор зэрэг ямар нэгэн хурдтал байхгүй. Тэгэхээр 2 секундын хугацаанд эхний 2 секундын хугацаанд болохоор зэрэг хурдтал байхгүй учраас энэ V0 буюу энэ 9 м секунд чинь өөрчлөгдөхгүй гэсэн үг. Хурдтал байхгүй бол бид хурдтал байхгүй бол хурдны өөрчлөлт байхгүй гэсэн үг. Тэгэхээр зэрэг энд V1 гэдэг хурд байгаа, энд V2 гэдэг хурд байгаа, энд V3 гэдэг хурд байгаа. Тэгэхээр V1 хурд V0-тай тэнцүү уу юу? 9 м секунд гэсэн үг. Яагаад гэвэл хурдтал нь тэгтэй тэнцүү, хурдны өөрчлөлт байхгүй. Аа эндээс энэ хооронд болохоор зэрэг тогтмол хурдталтай хөдөлгөөн бий болсон юм байна. Энэ 4 м секунд уу юу? Хурцах хөдөлгөөн гэсэн үг. Тэгэхээр зэрэг V1-ээс V2-оор очихдоо хурд нь ихсэн байж таараа гэсэн. Дараа нь хурдтал нь буурсан юм байна. Тэгэхээр V2-оос V3 руу очихдоо бид нар одоо энэ тэгшлэлийн хувьд болохоос зэрэг энэ хурдтлын хувьд болохоос зэрэг V2-ыг олохдоо V2 тэнцүү V1 дээр нэмэх нь A-г уржуулах нь T гэсэн томьёог олох боломжтой. Аа энэний хувьд V3 тэнцүү V2 дээр нэмэх нь AT гэсэн томьёог хэрглэж болохгүй гэсэн үг. За тэгвэл энэ V2-ыг олоод гэх юм. V2 тэнцүү V1-ийн хооронд 9-ийг олуулж тавих юм бол A нь болохоор зэрэг 4, хугацаа нь 2-оос 4-ийн хооронд буюу 2 секунд гэсэн үг. V2 тэнцүү 17 метр секунд гэсэн юм хариу гарч байна. За, V2-оо олсон юм чи одоо би V3 олох ёстой. V3-ыг олохын тулд нэг зүйл хийх хэрэгтэй. Энэ хурдтлын тэгшлэлийг олох ёстой гэсэн үг. Хурдтлын тэгшлэл гэдэг маань нэгсэндээ A тэнцүү DV хуваахан DT буюу хурднаас хугацааны дагуу уламжлал авах юм бол хурдтал гарч байгаа.
Тэгэхээр зэрэг энэ хурдтал гарч байгаа. Тэгэхээр dv тэнцүү a-г хөнгжүүлэх нь dt гэсэн. Тэ мэ? Хоёр талаас нь би интеграл авах юм бол интегралын хязгаарууд нь хаанаас хаана хөрсөл юм бэ гэхээр v2-оос v3 хооронд. V2-оос v3 хооронд. А энэ t-гийн хувьд болохоор зэрэг 4-өөс 6 секундын хооронд гэсэн үг. 4-өөс 6 секундын хооронд. За тэгэхээр зэрэг би энэ хурдтал гэдэг зүйл маань тогтмол биш учраас би хурдтлын тэгшлэгийг олох ёстой гэсэн үг. За энэний тэгшлэгэл болохоор зэрэг энэ цэг дээр мэдээлэл байна уу? Байна. А 4 т 4 юм байна. А энэ цэг дээр болохоор зэрэг антик т 6. Тэгэхээр зэрэг хурдтлын тэгшлэгэл а-г үржүүлэх нь т нэмэх нь б гэсэн ийм тэгшлэгэл байх ёстой гэсэн үг. Метрик бахан секунд квадрат. За одоо би эндээс а-гийн хооронд хэдийг олоолж тавих вэ гэхээр 4-ийг олоолж тавих юм бол 4 тэнцүү а-г үржүүлэх нь т-гийн оронд бас 4-ийг олоолж тавих шаардлагатай. Нэмэх нь b. За хоёрдугаар тэгшлэгэлээ өвчээ. Тэгэхээр надад энд хоёр мэдгэж байгаа нөхцөл байна. Энд бас хоёр мэдгэж байгаа нөхцөл байна. Энэ хоёр нөхцөлийг ашиглаад би энэ тогтмол тоонуудыг олох боломжтой болж байгаа гэсэн үг. Тэгэхээр зэрэг хугацаа 6 секунд үед а тик гэсэн дээр тик тэнцүү а-г үржүүлэх нь хугацааны хооронд 6-ыг олоолж тавина. Нэмэх нь b. Энэ хоёрын нийлбэр нь энэ хоёрыг хооронд нь хасаад өгчих юм бол 4 тэнцүү 2a хас 2a. Тэгээд b-нууд нь хоорондоо хураагдана. a тэнцүү хасах 2 гэсэн юм тогтмол юм гэсэн үг. За одоо b-г олъё. 4 нэмэх нь 4 тэнцүү 4a дээр 4a-гийн хооронд хас 2-ыг олоолж тавина. Хас 2-ыг олоолж тавина. Тэгээд нэмэх нь b. Тэгэхээр b тэнцүү хасах 8 тэгшлэхлийн нүгүүдэлд гараад нэмэх 8 12 болж байна гэсэн үг. За b-г олчлоо. Тэгэхээр хурдтлын тэгшлэл маань юу болж байгаа юм бэ хэр a тэнцүү a-гийн оронд би хас 2-ыг олоолж тавина. Хас 2 т b-гийн оронд 12-ыг олоолж тавина гэсэн үг. 12 метр бахан секунд квадрат. За энэ дэс хариулт 12-оос хэн 2 тэ буюу d хариулт гэсэн үг. Одоо 6 дугаар асуултыг бодъё. 6 дугаар асуултыг бодохын тулд би одоо энэ дээр dv интеграл v2-оос v3-ийн хооронд a-гийн хооронд хасах 2 т нэмэх нь 12 dt энэ 4-өөс 6 секундын хооронд интегралын хязгаар. За тэгэхээр зэрэг энэ дээр v3-аас хасах нь v2 тэнцүү хасах 2 т-гийн квадратыг хуваахан 2 тэр ингэж хураагдаад энэ 4-өөс 6-агийн хооронд нэмэх нь 12 т гэсэн үг. За тэгэхээр v3 хасах нь v2-ийн оронд хэдэг олоолж тавих вэ гэхээр 17-ыг олоолж тавих гэсэн үг. Тэр хасах 6-агийн квадратаас хасах нь 4-ийн квадрат нэмэх нь 12-ыг үржүүлэх нь 4-өөс 6-агийн хооронд гэсэн үг. 12-ыг үржүүлэх нь 6-аас хасах нь 4 гэж олоолж тавиад v3 тэнцүүндээс 21 метр секунд гэсэн юм хариулт гэж байна. Хариулт B хариулт. 2008 оны эсэлтийн ерөнхий шалгалтын бодлого байна. 20 грамм масстай ус дүрэгч изобараас тэлж эзлэхүүн 2 дахин ихсэв гэж. Анхны хийн анхны температур нь 300 Кельвин, хийн эцсийн температурыг олно. Мөн дотоод энергийн өөрчлөлтийг олно гэсэн юм. За тэгэхээр зэрэг энд массыг нь бид нарт юу өгсөн бэ гэхээр массыг нь өгсөн байна. 20 грамм. А мөн ус дүрэгч гэдэг хөтсөн юм тийм ус дүрэгч. За мөн изобараас тэлсэн гэж байна. Изобар процесс учраас даралт нь тогтмол байх ёстой гэсэн үг. Изобар процесс учраас. За дараа нь хийн анхны температурыг өгсөн юм. Тэгэхээр зэрэг Т1 нь 300 Кельвин гэсэн үг. За эндээс бид нар юуг олох юм бэ гэхээр дотоод энерги мөн хийн эцсийн температурыг олно гэсэн үг. За тэгэхээр зэрэг изобар процессын хувьд ямар тэгшлэл бичигдэх ёстой юм бэ гэхээр бид нар ганцхан томьёог цээжлэхэд хангалттай байдаг. PV тэнцүү μ-г үржүүлэх нь R юу боيو түгээмэл тогтмол үржүүлэх нь температур. Энэ тогтмолын энэ тэгшлэлийг Менделеевийн тэгшлэл боيو энийг хүүхэд бүр мэдж байгаа тийм ээ. Тэгэхээр зэрэг энэ тэгшлэлээс бид нар изобар процессын хувьд мөн изотерм процессын хувьд мөн изохор процессын хувьд
Энэ гурван процессын хувьд гурван дээр нь тогтмолоод нь тэнцүүлээд томьёогоо гаргах боломжтой болчих гэсэн үг. За яаж гаргах юм бэ гэхээр чинь энд изобар процесс учраас P-ийн тогтмол тийм үү? P-ийн тогтмол учраас P тэнцүү μ-г үржүүлэх нь энэ молын тоо түгээмэл тогтмол үржүүлэх нь T вах нь температурыг вах нь эзлэх нь гэсэн үг. За одоо эндээс P T1 V1 гэсэн үг. Энэ бас тогтмол гэсэн үг. Тэгэхээр P-г тэнцүүлж байгаа учраас μ-г үржүүлэх нь R-ийг үржүүлэх нь T2 вах нь V2. Эндээс тогтмолуудыг нь хооронд нь хураачих юм бол T1-ийг вах нь V1 гэдэг чинь T2-ийг вах нь V2-тоо тэнцүү болж ин гэсэн үг. За мөн изотерм процессын хувьд мөн адилхан T-гээр нь тэнцүүлээд одоо энэ тэгшлэгчлүүдээ гаргах боломжтой болж ин гэсэн үг. За одоо эндээс T1-г нь үүгцсэн байгаа. Мөн энэ дээр ингэсэн шүү дээ. Эзлэхүүн нь 2 дахин нэгсэн гэж байна. Эзлэхүүн нь 2 дахин нэгсэн гэдэг чинь V2V1 чинь V2-тойгоо тэнцүү байх хэрэгтэй гэсэн үг. Тэгэхээр зэрэг T1-ийг T1-ийн хооронд энэ 3 T1-ийг эзлэхүүн 2 дахин нэгсэж хийн анхны температур нь 300 гэж байгаа учраас T1 нь 300 гүйх нь V1 тэнцүү. За одоо энэ дээр T2-ийг гүйх нь V2 нь юутай тэнцүү юм бэ гэхээр 2V1-тэй тэнцүү болж байгаа гэсэн үг. Тэгэхээр V1-ийг нь хоорондоо хураагдаад эндээс T2 тэнцүү 600 Kelvin хийн эцсийн температурыг олчлоо. Хийн эцсийн температурыг. За хийн эцсийн температурыг олсны дараа дотоод энергийн өөрчлөлтийг олно гэж. За дотоод энергийн өөрчлөлтийн томьёо дельта U тэнцүү I квах нь 2 μ үржүүлэх нь түгээмэл тогтмол үржүүлэх нь температурын өөрчлөлт гэсэн ийм томьёо байна. За энэ томьёог энэ томьёо хүүхдүүд ихэнхдээ яаж сайжилсан байдаг вэ гэхээр 3-ийг хуваах нь 2 үржүүлэх нь μ r одоо түгээмэл тогтмол хийн түгээмэл тогтмол үржүүлэх нь температурын өөрчлөлт гэдээ сайжилсан байдаг. Тэгээд дараа нь бодлого ботоороо зэрэг алдаа хийдэг. Энд болохоор зэрэг юу гэж байгаа юм бэ гэхээр ус төрөгч гэсэн байгаа. Тэгэхээр ус төрөгч гэж зааж өгснөй шалтгаан нь юу юм бэ гэхээр ус төрөгч гэдэг бол 2 атомт 2 атомт 2 атомт гэх юм. 2 атомт элемент учраас энэ чөлөөний зэрэг гэдэг зүйл маань 2 атомт элементүүдийн хувьд 5 гэсэн утгыг авч байгаа гэсэн үг. Хэрвээ 1 атомт байх юм бол одоо жишээ нь гелийн хувьд тийм ээ. Гели бол 1 атомт. 1 атомт. Тэгэхээр энэ гелийн хувьд болохоор зэрэг энэ чөлөөний зэрэг чинь 3 гэсэн утга авна. А ус төрөгч чинь 2 атомт учраас 2 атомт элементүүдийн хувьд 5 гэсэн утгыг авна гэсэн үг. Тэгэхээр дотоод энерги өөрчлөлт тэнцүү бидний томьёо чөлөөний зэрэг юунд 5-ыг хуваах нь 2, үржүүлэх нь молын тоо хэмжээ, түгээмэл тогтмол, мөн температурын өөрчлөлт гэсэн нэм томьёо тоолж байгаа гэсэн үг. За, дельта У тэнцүү 5-ыг хуваах нь 2-ыг үржүүлэх нь молын тоо хэмжээ нь хэд юм бэ? Тэ? Молын тоо хэмжээг нь яаж олдсон юм бэ гэхээр μ тэнцүү массыг хуваах нь мол масс гэж байгаа. Тэгэхээр масс нь хэд гэж өгөгдсөн байна? 20 грамм. 20 грамыг хуваах нь мол масс, ус төрөгчийн мол массыг жишээ нь одоо энэ бодлогон дээр өгөгдөөг учраас та нар ус төрөгч, хүчил төрөгч те азот гэх мэтлэнгийн элементүүдийн одоо мол массыг нь бас цээжилсэн байх шаардлагатай гэсэн үг. Тэгэхээр зэрэг энэний мол масс нь хэдэн бэ гэхээр 2 грамыг хуваах нь мол гэсэн юм утгатай байгаа. Энийг цээжилсэн байх шаардлагатай. Грамууд нь хоорондоо хураагдаад эндээс 10 мол басч ин гэсэн үг. За тэгэхээр зэрэг энэ мол молын тоо хэмжээний үнд 10-ыг үзвэл 10.5 түгээмэл тогтмол 831 үзүүлэх нь температурын өөрчлөлт нь 600-аас Т2-оос Т1-ийг хассан утга гэсэн үг. Тэгэхээр 600-аас 300 хасаад 300 Кельвин гэсэн үг. Эндээс тэнцүү 62325 Джоул гэсэн хариу гарч байна. Тэгэхээр D-ийн 6, E-ийн 2, F-ийн 3, G-ийн 2, H-ийн 5 гэсэн утгатай. A, B, C, A, 6, B, T, C, T гэсэн утгатай.